Ивент итгэгч Шин Ярмаг цогцлбор хороол. Сайн байна уу? За, сайн байна уу? Улаанбаатар хотоос оролцож байгаа нар мандахын төгөлдөр байна. Гэр бүлийнхэн чинь болон ээж аав нь ирсэн энд. Намайг дэмжихээр манай анаа ирсэн байгаа. Ээж нь ягаад ирээгүй? Манай ээж Испанд байгаа. Ээжигээ хэр санаж байна? Ер нь би айл амар ирэх хүүхдэлтэй. Тэгээ ээжийг амар санаж байна. Гэдгөө. Аа, дайралт хийхгүй. Чамаг авьяаслаг монголчуудаар ээж нь хараад бахархан да. Ээж нь Испаниас гоё явуулж гинэ чам руу. Надад энэ футболкийг олсон. Наш Испаниас ирсэн футболк юм. Би Испани футболк. Өөр юу ирсэн бэ Испаниас? Дахиад нэг футболк. Дахиад нэг футболк. Өөр юу? Одоохондоо арай л явуулж амжаагүй байна. Ингээд эхлэе. People fall in love in mysterious ways. And I just wanna tell you I am, baby now. Нөгөө бахан ээж ярьсан чинь одоо ээж нь чамайг харж байгаа бах та харна бах та гэж утсан чинь чамайг яг ээж чи хайрлаад унах юм чи тэ юу болж байгаа. Чи яг яалтчгүй айл ирэх хүүхд байна ерөөс. Тайзан дээр чи ирэхлээ лээ. За, шийдвэрээ сонсъё. За, өнөөдрийн хувьд чинь тэнцвэлсэнгүй. А, миний хувьд бас тэнцэнгүй. Тэнцэнгүй. Тэнцээгүй. Та бүхэн энэ болон бусад сонирхолтой үзүүлбэрүүдийг цаг тухайд нь үзэхийг хүсэх юм бол Авьяаслаг монголчууд шоуны YouTube сувагт нэгдээрэй.